холбоотой хэрэг Монгол улсын нийгэмд бас нэлээд шуугуулсан гадаад харилцааны салбарыг бас тодорхой түвшинд нэр хүндийг унгасан, харлуулсан ийм хэрэг бол болсон. Тэгэхээр энэ талаар хэрэг мэдээлэл бол хэвлэл мэдээлэлээр бол сайн гарсан. Ер нь хар тамхитай холбогдсон хоёр хэрэг өнгөрсөн онд бас холбогдох хуулийнхын дагуу тухайн орон бас ялын нийтлүүлээд ажиллаж байгаа. За үүнээс гадна шуугуулсан бас нэг хэрэг бол 69 дипломатын хэрэг гэж гарсан. Энэ 69 дипломатын хэрэг дээр бас гадаад харилцааны яамд холбогдох хян шалгалтыг бол хийсэн. Энэ хүрээнд тэдгээр 69-нээс ажилтан дотроос яг гадаад харилцааны системд нь өргөжлүүлэн ажиллаж байсан 7 албан хаагчийг одоо дипломат ажлаас нь албанаас нь бол халсан гэдгийг хэлье. За ер нь бол гадаад харилцааны системд бол цаашдаа бол энэ хар тамхи болон хууль бус үйл явдал гаргахгүй байх талаас бүхий л боломжтой арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байгаа гэдгийг хэлье. Би түрүүн бас танилцуулгандаа бол товчхон дурдсан. Тухайлбал энэ дипломат болон албан паспорттай энэ иргэдийн паспортыг бол одоо хүчингүй болгох, ямар нэгэн одоо дипломат болон албан паспорт эзэмших эрхгүй хүн паспорт олгосон бол түүнийг хурааж авах ийм ажиллагаа бол хийгдлээ. Ялан сая бол хэллээ 6000 гаруй ийм энд бол мэдээж ажлаа сольсон, төрийн албанд ажиллахаа болсон улсууд энэ тоо бол зонхлох хувийг бол эзэлж байгаа. Мөн дипломат ажил албанд ажиллаж байгаад өөр газар шилжсэн, төрийн өндөр албан тушаа ажиллаж байгаа дипломат паспорт эзэмшиж байгаад өөр албанд шилжсэн ийм олон улсууд бол энд хамрагдсан гэдгийг бол хэлье. Дараагийн арга хэмжээ бол нөгөө машиныг одоо дипломат дугаартай машиныг бол цэгцлэх, чипчүүлэх, хаа одоо явсан газарт нь бол хөдөлгөөнийг хянах ийм тогтолцоог бол бүрдүүлж ажилласан байгаа. За нөгөө нэг арга хэмжээ нь бол дипломат төлөөлөгчийн газар ажиллаж байгаа дипломат төлөөлөгчийн газрын тэдгээр ажилтнууд аль нэгэн оронд бол одоо ажиллаар байна, хувийн шугамар байна зорьцсон, очисон бол тэр мэдээллийг нь бол сар тутамд нь ирүүлж байх ёстой гэсэн ийм үүрэг даалгаврыг бол өгж ажиллаж байгаа. За сахилах хариуцлагыг дээшлүүлэх чиглэлээр цайдын одоо албан ёсны үүрэг даалгавар, албан даалгавар өгж энэ дээр бол тодорхой хяналтыг хатуу тавьж ажиллаж байгаа гэдгийг хэлье.